За тэгээ өнөөдөр би та бүхэнтэй хуваалцах энэ үг бол одоо Христ Есүс тэр өөрийгөө одоо би бол байдаг хэмээх одоо тэр бурхантай тэр адилтгаж хэлсэн тэр үгнүүд Библиэлд байдаг. Тэгээд энэний дагуу та бүхэнтэй өнөөдөр бас сурахыг хүсэж байгаа. За эхлээд бид нар бас яг энэ бурханы нэрний талаар бас энэ онцгой одоо онцгой энэ нэрнүүдийн талаар бас жоохон ойлголттой байх хэрэгтэй учраас бурхан өөрийгөө Библиэлд илэрхийлж одоо өөрийнхөө тухай хэлж байхдаа хамгийн түрүүнд одоо Мосе гэж хүнд Израилийн агуу тэр удирдагч тэ Мосе гэж хүнд өөрийгөө илэрхийлж хэлэхдээ англиар I am буюу би бол бүр тодруулж гүйцээж хэлэх юм бол би байдаг гэж нэрээр одоо өөрийгөө илчилсэн байдаг. Тэгвэл еврей хүмүүсийн хувьд одоо Израиль хүмүүсийн хувьд тийм ээ одоо би болов би байдаг гэдэг энэ одоо гайхалтай нэр энэ Явэ гэдэг энэ нэр бол үнэхээр бас цор ганц нэгэн зориулагдсан нэрэ гэж итгэдэг. Харин Есүс энэ дэлхийд тэр бурхны хаанчлалын ажлыг гүйцээхээр ирэхдээ энэ нэрийг хэрэгэлсэн баг. Тэр өөрийгөө одоо би бол одоо тэр юм гэдэг ингээд 7 удаа Иохны одоо сайн мэдэн дээр 7 удаа дурддагддаг. Тэгэхээр зэрэг Есүс яагаад ийм одоо юугаар тийм ээ одоо аимшиггүйгээр одоо хэрвээ зэрэг тэр жирийн хүн байсан бол жирийн нэгэн хүн байгаад бусдын дунд нэг юм нэр алдар хөөсөн хүн байсан бол өнөө цагийн одоо нэг YouTube-ийн ч юм уу, Facebook-ийн ч юм уу, Instagram-ийн од болох гэж хичээж хүн байсан бол тэр ийм одоо олон хүн ялангуяа өөрийнх нь амьдарч байгаа тэр одоо юудын шашны одоо маш их тэр хатуу гэдэг жаяг дунд байж байхдаа тэгж амьд өрсөн тийм хэрэг хийхгүй байх бас. Есүс нэг бол маш их зүрхтэй хүн, нэг бол одоо нэг бол тэр үнэхээр тэр би бол тэр би байдаг тэр бурхан байсан юм а гэж бид нар үзэж байна. За ер нь бол хуучин гэрээнд харах юм бол эзний тэнгэр элч гэсэн тэр үг гардаг. Англиар the angel of God гэсэн тэр үг буюу одоо нэр гарч байгаа. За тэгэхээр ер нь бол англиар ч гэсэн бид нар сайн анзаарах юм бол the гэдэг тэр article болохоор цорын ганц байдаг зүйлийг нэрлэдэг тийм ээ одоо тодтогдог тийм юм тодтгол байдаг. Гэтэл Библиэлд одоо зүгээр одоо тэнгэр элчнэр гэж гардаг. Бас дээрэс нь одоо англиар орчуулах юм бол the angel of God буюу эзний тэнгэр элч гэсэн тийм томоор бичсэн тийм бас нэр гарч байгаа. Тэгээ энэ чухам хинбэ гэдэг Библийн тайлбарлагч багш нар юу гэж үздэггүй л тэр цор ганц нэгэн буюу одоо бурханы нэр юм а гэж тийм бурхан одоо жишээ нь Авраамийн одоо тэр татварын болох тийм ээ хагаартай уулзсан тухай гарч ийн Авраамтай ирж уулзж байгаа тухай яг тэр хэсэг дээр Авраамийн эзэн гэж дуудаж байгаа тэр нэгнийг Библиэлд илэрхийлэхдээ the angel of God буюу эзний тэнгэр элч гэж нэрлсэн ба. Тэгвэл цор ганц нэгэн болох Есүс Христ энэ дэлхийд тэ одоо 2000 жилийн өмнө л зөвхөн ирсэн биш, бүр тэр энэ дэлхийд хүн төрлөختөн амьдарч эхэлсэн цагаас эхлээд тэр хүмүүстэй уулзаж учирч явж исэн байна. Тэр ажиллаа хийж исэн байна гэж бид нар харж байна. Тэгэхээр би байдаг буюу тийм ээ би бол би байдаг тэр бурхан тэр хүү бурхан нь өөрийн одоо хонин сүрэг мэд тэр хүмүүстэй яава бөгөөд эзэн амьд ба үнэн бурхан бүтээгч бүхнийг бүтээгч хамгаалагч ертөнцийн захирагч аврагч нь тэр байсаар ирсэн гэдгийг энд тодтогч хэлхийг хүссэн юм аа. За тэгвэл Иохан номон дээрээс харвал Иохан номын одоо хамгийн ихэнд Иохан номын 6 дугаар бүлэг дээрээс харах юм бол Есүс өөрийгөө ингэж хэлсэн байна. Амийн талх бол би байгаа юм а гэж. Над руу ирдэгнүүлсэхгүй, надад итгэдэг нь цангахгүй гэж ингэж хэлсэн. Хизээч цангахгүй гэсэн. Өөрөөр хэлбэл Есүс би бол амийн талхаа гэж хэлсэн. Тэгээ Есүс энэ үгийг хэлж явах үедээ Есүс юм зилүүд газарт ганцаараа шүнжин залбираад тэгээ буцаж ирэхдээ эдгээр үгсийг хэлсэн байдаг. Тэрээр 5 талх 2 загсаар 5,000 ирчүүд болон өөр олон мянган эмэгтэйчүүд хүүхдүүдийг цаттал нь хоололсон тэр гайхамшигыг үйлдэснийхээ дараа зилүүд газар руу ингэж холдон явсан байдаг.
Яагаад ч юм энэ гайхамшигыг нүдээр үзэж эдгээр үгсийг нь чихээр сонссон боловч түүнд итгэж болохоор тэмдэг үзүүлэхийг хүмүүс Есүсээр шаардсаар хүссээр л байсан. Тэд Есүстэй маргаж тэдний өвөг дээдсэд нь одоо бид нар энэ Иохны 6-аг унших юм бол Есүс өөрийгөө амийн талах гэд хэлэнгүүд та хин юм бэ одоо бидний өвөг дээдс бол цүлд байхдаа маннагаар ингэж хоололж байсан. Тэнгэрээс тэр манна унжсан гэж хэлсэн юм. Гэхдээ тэр үед бол одоо Мосетэй холбож тэд нар бодож исэн бол Есүс тэдэнд маш тодорхойгоор ингэж хэлсэн байд. Та нар тэмдгүүдийг үдсэндээ намайг хайгаагүй харин талах идэд цадсан учраас хайж байна. Та нар устдаж мөхөх хоолны төлөө биш харин мөнх амьд хүргэх тэр хоолны төлөө та нар ажиллаарай гэсэн. Та нар түүний илгээс нэгэнд итгэнэ гэдэг нь Бурхны ажил мөн шүү гэсэн. Тэгээ мөн Есүс юу гэж хэлсэн гэвэл та нар тэр маннаг чинь Мосе биш миний эцэг өгсөн. Тэнгэрээс буун ирж ертөнцид амийг өгдөг нь Бурхны талах юмаа гэсэн. Тэгээ манай эдсэн өвөг дээдс чинь аль хэдийн насварсан болвол харин тэр Бурхнаас илгээс нэгний өгөх тэр талахыг идэх чинь мөнхөд амьдрна гэсэн утгатайг хэлсэн баг. Тэгэхээр Есүс бол би бол амийн талах гэж тэр өөрийгөө хэлсэн байна гэсэн. За тэгвэл хоёрдугаарт нь Есүс өөрийгөө би бол ертөнцийн гэрэл гэж хэлсэн байна. Би бол ертөнцийн гэрэл. За энэ Иохны 8:12 дээр байгаа. За энд юу гэж хэлсэн гэхээр Есүс тэдэнд дахин гэж. ертөнцийн гэрэл бол би байгаа юм аа. Намайг дагдаг хүн харахуу дотор явахгүй харин амийн гэрэлтэй болно гэж айлтдаг гэж. Есүс эдгээр үгсийг юм гайхалтай явдлын гэрчүүд болсон бүлэг хүмүүст хандаж хэлсэн байгаа. Тэгээ сүмд зогсоож сургаал айлдаж байх үед нь хүмүүс завхаарч байгаад үйлдэл дээр баригдсан нэг эмэгтэйг бариад ирдэг. За тэгээ түн рүү одоо хуулийн дагуу бол чулуугаар шийдэх ёстой. Харин та юу гэх вэ? Би энэ эмэгтэйг бид нар энэ эмэгтэйг яах ёстой? Танихаар бол яах ёстой? Та их хайр яриад байна, уучлал яриад байна. Яах вэ гэсэн. Есүс доош сууж хуруугаараа элсэн дээр ямар нэг юм бичсэн хүмүүс түүнээс шаарц уучраас тэр босч ирээд за ихээс төрсэн цагаас ахуулаад ямар ч нүгэл үлдээгүй нэг нь төрүүлээ чулуу шидгэж хэлсэн ба. Тэгээд хүмүүс тэнд байсан хүмүүстэй ахмадуудаас эхэлж гарч явсаар агаад эцэст нь тэр эмэгтэй Есүс хоёр л үлддэг. За Есүс гайхаад өндийж хараад тэр эмэгтэй рүү хэлдэг байгаа. Чамайг шийдэх хүн байхгүй юу гэсэн. Тэр нөгөө эмэгтэй ингээд хаашаач явуулгүй тэнд зогсож байсан байхгүй харин алгаа гэж хэлсэн. Харин Есүс маш их алдартай үг хэлсэн байдаг. Англиар бол sin no more гэж хэлсэн ба. Тэр нь болохоор дахиж нүгэл битий үлдээрэй гэсэн үг хэлсэн. Тэгээд би ч гэсэн чамайг шийдэхгүй гэж бас Есүс хэлсэн ба. Тэгэхээр Есүс тэнд тэр эмэгтэйдээ үлдсэн гэдэг нь Есүс ганцаараа тэнд хоцорсон гэдэг нь Есүс хэрвээ тэр үнэхээр л маш их тийм Бурханы хүн мөн л юм бол тэр нүгэл үлдсэн бол урд нь ямар нэг байдлаар нүгэл үлдсэн бол тэндээс явах хэрэгтэй байсан. Харин Есүс нүгэл үлдээгүй учраас тэнд үлдсэн гэж бид нар ойлгож байна гэсэн. Тэгэхээр Есүсийн зүгээр л нэг тийм түүний байгаа байдал нь тийм ерөөсөө тэр ямар ч нүгэлгүй гэж бодох тэр ямар ч сүйдэр байхгүй гэрэл гэж бид нар ойлгож байна. Есүс бол ертөнцийн гэрэл байсан юм аа. Бусдад үнэхээр тэр нэгүслэл хайрыг үзүүлдэг гим нүгэлгүй огттой гим зэмгүй гэдгийг харуулж түүгээрээ ингэж гэрэлтэж байсан нэг юм гэж. Түүний оршихуйд гялалдсан гэрлийн амьдрал ба гмийн харанхуй амьдрал хоёрын дунд сонголтоо хийх тийм шаардлага бидэнд үргэлж гардаг. Тэгвэл би таныг нэг бол түүний оршихуйгаас гялалдсан тэр гэрлийн амьдралд орох нэг бол гэрлийн харанхуй амьдрал донд үлдэх тийм сонголтын дунд би таныг алийг нь сонгоосоо гэж хүсэж байна. Би таныг үнэхээр урьж байна. Есүс рүү ирээрэй гэж урьж байна. За тэгвэл Есүс 3 дугаарт нь Иохны 10 дугаар бүлэг дээр бид нар эхлээд Иохны 6 дугаар бүлэг дээрээс Есүс бол амийн талах юмаа гэсэн Иохны 8 дугаар бүлэг дээрээс Есүс би бол ертөнцийн гэрэл юмаа гэдгийг сурсан. Тэгвэл Иохны 10 дугаар бүлгийн 9 дээр үүд нь би байгаамаа гэж. За өөр орчуулган дээр бол хоньны хашааны тэр үүд бол би байгаамаа гэж хэлсэн. За үүд нь би байгаа юм. Надаар орсон нь аврагт болно. Орж гарч бэлчээр олно гэсэн. За энд энэ 3 өгүүлбэр товчхон богинохон 3 өгүүлбэр хамгийн түрүүнд хонь орой ирээд хашаа сарвчандаа орлоо гэж бодоход
тэр дамждаг хаалга нь бол Есүс өөрийгөө гэж хэлсэн ба. За тэгээд надаар дамжиж орсон нь аврагдана гэж хэлсэн. Надаар дамжиж орсон нь аврагдана гэж. Ягдгүй л энд бас баталгаа харагдаж байна. Ягдгүй л түүний хүч чадал харагдаж байна. Тэгээд түүний оршихуд хинч бузар санаатай харанхуй аль нь ч нэвтэрч чадахгүй гэсэн санааг ярьж байна. Тэгээд үнэхээр бас би та нарын төлөө зогсноо хамгаална гэсэн санаа ч эндээс гарч байгаа. Тэгээд энэ надаар дамжиж орсон нэг нь аврагдаад зогсгүй мөн бас орж гарч бэлчээрийг оллоо гэж хэлсэн. Хонинд тэр одоо сайхан шимтэй ногоо бүхий бэлчээр гэдэг бол маш чухал. Тэгвэл Есүс Христ дотор байдаг нэг нь Христ дотор амьдрдаг нь Есүс Христ өөрийнх нь амьдрал байдаг нэг нь бол тэр бэлчээрийг олох болно. Энэ дэлхий дээр өрөөгдөх болно гэсэн санааг хэлж байна. За өөрийн бүтээлүүдтэй бүтээгч эзэн маань хэрхэн өөрийгөө дүрсэлдэж байгаа юм бэ? Есүс бол бүтээгч нэгэн гэсэн. Тэгвэл Иохны 10 дугаар бүлэг дээрээс харах юм бол Есүс одоо тэр өөрийн сонсогчдод тэдний хамгийн хурдан ойлгож болох тэр хончлолоор тийм ээ зүүрлэлийг авсан. Магадгүй тэдний ойрхон нэг малын сарвч байсан байж болно. Тэгээд хэрв хэн нэгэн одоо өөрийн дураар хашаанд нэвтрэх болох юм бол хүний хашаараа нэвтрүүл энэ бол хууль бус хэрэг. Түүнчлэн хончноор нь дамжин орох ёстой тухай ярьсан ба. Бүгд энийг ойлгож чадчихсан. Тэгэхээр бас ийм нэг зүүрлэл байдаг юу гэхээр тухайн одоо Израильд ч юм бол тэгэж одоо манай эндхийн хангаа шиг одоо тийм олон мод зодтой тийм биш шүү дээ. Тэгэхээр ихвчлэн нэг тийм элсэрхэг те шороохог ийм одоо чулуурхаг тийм хөрстэй тийм өндөр уулын айсавар тэд нар амьдарч байгаа. Тэгээ моднууд нь ч гэсэн тэгэж амар саглаадлаа ингээд буржитлаа ургаад байхгүй. Тэгээд өвв цөвхөн тийм ээ одоо дундаа маш зайтай байгаа. Тэгэхээр мод бол маш ховор байсан байх гэж боддог. За тэгээд модыг бол гаднаас авчирдаг байсан. Үнэтэй цаатай модыг маш их мөнгө төлж одоо худалдаж авч ордон сав барьдаг байсан тухай одоо Библиэлд дурдсан байгаа. За тэгээд одоо энд гарч байгаа магадгүй малын сарааны тухай ярихдаа би нэг хүний яриа сонсч байсан. Тэгээд тэр яасан гэхээр тэд одоо зүгээр хямд төсвөр материал гэх юм бол жирийн малчаад одоо нэг элсэн уул байгаа шүү дээ. Тийм болохоор тэр элсэн уулыг ингэж жоохон хөндийлж ухаад эсвэл агуу болоод агууны үүдийг намсрыг ингэж битүүлж одоо блок хурж байгаа ингээд шавардаад битүүлээд таарин зөвхөн нэг хон орж гарч байхаар тийм нүх үлдээдэг гэсэн. За тэр бол хаалгана. За хончин яг түүнийг ингээд нуруугаараа таглаад суухаар яг тийм хэмжээтэй үлдээдэг байсан гэж. За тэгэхээр одоо шүн одоо хончин нь хоноо манж хонно гэвэл бас нэг талдаа тэ одоо тэнд хэрийн одоо зэрлэг нохоо чон хэлбэгтэй газарт бол тэр хончин хоноо манж хонно гэдэг нь бас зарим талаараа тэднийг хашаанд нь оруулаад шөндөө тийм ээ. Тэгээд тэд нар дулаан одоо сарвчин дотор сайхан тэн дотор одоо бэлдсэн өвс тижэл идээ тийм үү. Тэгээд тайван амгалан унтаж харин хончин нь тэр хаалгыг орлож нуруугаараа яг тэр хоноо орж гарахгүйгээр одоо таглаж суудаг байсан гэж. Тэгээ тийм учраас Есүс хэлсэн ба нэг орсон нь гарахгүй тийм ээ. Гарсан нь орж чадахгүй тийм л үүд юм а гэж хэлсэн ба. За тэгвэл одоо Есүс болвол үүд мөн гэж. Энэ зөвхөн Есүсээр дамжуулж мөнхийн улсад орно гэсэн бас энэ бэлэгдлийн энэ зүүрлэлийг тийм ээ одоо Есүс ярьж ирсэн гэсэн. Тэгвэл авралт хүргэх тэр үнэн зам болвол Есүс Христ байна. Тэр хаалга болвол Есүс байна гэж өдөр ойлгоо. Матай 7 дугаар бүлгийн 13-аас 14 дээр хавчиг хаалгаар ор. Учир нь сүрэлт хөтөлдөг хаалга нь ууж зам нь өргөн юм а. Олонх нь түүгээр тийш ордог. Ам өөд хөтөлдөг хаалга нь хавчиг, зам нь нарийн юм. Цөөнхөн түүнийг олдоо гэж. За энд хавчиг хаалганы тухай ярьж байна гэдэг нь энэ бол нэг бодлын стандарт байхгүй. Тэ? Стандарт. За одоо мөнхийн улсын стандарт нь бол Есүс Христ гэж бид нар ойлгуул. Есүс Христийг дагаж дуурайж байж л бид нар мөнхийн улсад орно л гэсэн. Энэ бол стандарт. За тэгвэл одоо нарийн зам гэж байгаа нь болохоор энэ бүр тодорхой өгөгдсөн жим баг. Энэ бол баларсан зам биш, тодорхой. Тэгтээ нарийнхан. Энэ бол дуулгуурлал. Хин нэгэн төрүүлж одоо хин нэгэн хоцорж хин нэгэн буцах арга байхгүй тийм зам. За одоо энэ жимээр л одоо тэ дуулгуурлан явж ижил одоо мөнхийн улсад орно гэсэн санааг энд илэрхийлж байна гэсэн. Харин энэ дуулгуурлал бол Христэд Христ доторх амьдралын тухай бидэнд ярьж байна гэсэн. За дөрөвдүгээрт нь. За энэ болохоор Матай 10 дугаар бүлгийн одоо 11 дугаар ишлэлдэр бичсэн байна. Есүс сайн хончин нь би байгаа юм. Сайн хончин хондийнхоо төлөө амиа өгдөө гэж хэлсэн байна.
За тэгвэл одоо бидний бурхан байгаа зогсохгүй тэр бас биднийг энэ гим нүгэлтэй харанхуй амьдралаас бүрэн салгахын тулд тэр биднийг өөрсдөө шийдэж чадахгүй. Тэгээд өөрсдөө ч мэдхгүйгээр хутгалдаж өөрийн одоо өөртөө хураасан тэр гим нүглийн тэр айхтар шийтгэл тэр үхлийг бид нар амсгаж байгаа ч мэдгүй тэгж амьдарч исэн болол Есүс Христ бидний төлөө тэр сайн дураар хүний биеийг махан биеийг өмсөн ирж бидний үүрэх ёстой байсан тэр шийтгэлийг тэр үүрсэн гэдэг бол тэр түүнийг үнэхээр сайн хончин гэдгийг харуулж байгаамаа. Есүс зөвхөн тэр хоньны хашааны үүд байгаа зогсгүй тэр өөрөө хончин нь. Тэгээ хонд нь түүнийг дуугаар нь таньдаг бас түүнд найддаг. Тэгээ хондоо хамгаалж аврахын тулд ямар ч төлөөс золиосыг төлж чадах тэр хончин бол Есүс Христ юм аа. Есүс бол сайн хончин. Бидний хүн нэг бүрийг аврахаар тэр амиа өгсөн шүү дээ. Тэгвэл Иохны 10 дугаар бүлгийн 18 дугаар ишлэлдэр хинч амийг минь надаас авахгүй. Харин би өөрөө түүнийг өгнө. Өөрөө сайн дураараа бидний төлөө ирсэн гэсэн. Амиа өгөх эрх мэдэл надад би буцааж авах эрх мэдэлч надад бий гэж хэлсэн. Есүс дахин амьлах тухайгаа ярьж байгаа. Энэ тушаалыг би эцгээсээ хүлээн авсан. Тэгээ харин 1-р Иохны 4:8 дээр эс хайрлагч нь бурхныг таньдгүй юм аа. Учир нь бурхан бол хайр юм аа гэж. Тэгвэл өнөөдөр бурхан тэр үнэхээр хайр учраас хүн төрлөختөн биднийг аврахаар энэ дэлхийд хүний биеийг өмсөн ирсэн гайхамшигтай ёроолыг бидэнд өгсөн нэгэн байна гэж бид нар өнөөдөр энэ ч харж байна. За 5 дугаарт нь би бол амьлал ба ам. Есүс Мартад амьлал ба ам бол би байгаа юм. Надад итгэдэг нь үхвч амьлна. Надад амьдрагч хийгээд итгэгч бүхэн хизээж үхэхгүй. Үүнд итгэж байна уу гэж асуув. Иохны 11-р бүлгийн 25-аас 26 дээр бичсэн. Тэгвэл энэ үгийг Есүс хизээ хэлсэн гэхээр одоо өөрийн дотны анд болох одоо Лазар нэлээ хүнд өвдсөн тухай сонссон ч гэсэн Есүс явуулгүйгээр 2 хоногийн дараа яваа замдаа 2 хоногийг зарцуулаад одоо Лазарын амьдардаг тэр байсан хотод очсон байгаа. За ингээх үед айл хэдийн Лазар нас ороод оршуулаад 4 хон ч гэсэн байсан. Харин Лазарын эмэгтэй дүүнер болох Марта, Мария нар бүр ингээд өөмөрч гүйтсэн байсан. Тэгээ ууг ашууд автсан одоо Мартад ингэж хэлсэн байгаа. Та эртхэн ирсэн бол ах маань одоо амьд зэрүүн байх ажээ гэхэд Есүс юу гэсэн гэхээр чиний ах одоо босгоолно гэж хэлж байгаа. Тэнгүүд энийг нэгтэй бүр ууг ашууд авцсан учраас Марта сайн ойлголгүйгээр юу гэж хэлсэн гэхээр ах чинь дахин босгоолно гэхийг сонсоод тэр итгэл дотроо тэр бурханд итгэдэггүй хүн биш итгэж байгаа. Итгэл дотроо ах нь одоо эцсийн өдрүүдэд бүх хүмүүс бурханы өмнө амьлах үед дахин босно гэдэгт итгэж байна гэдгийг хэлдэг. Тийм ээ ах минь хожимын өдөр дахин амьлуулагдах болно гэж ингэж хэлэх үед Есүс үгүй ах чинь амьлах болно гэж амьдрах болно гэж хэлж байгаа. Яг гэтэл одоо Марта дүүнэр нь тийм байгаа ч гэсэн Есүст бол үнэхээр Лазар зориулсан онцгой төлөвлөгөө байсан юм аа. Тэгээ тэр Лазарыг амьлуулсан баг. Тэгээ 4 хоног булшинд байсан Лазараа гараад ирсэн. Лазар одоо өөрийг нь оролттойгоо тэр гарч ирсэн юм аа гэж хэлдэг. Үгээрээ Есүс тэр Марта, Мария хоёрт хэлсэн шиг тэр бол амьлал ба ам мон гэж хэлсэн баг. Тэрээр өгсөн байсан Лазарыг амьлуулсан шиг түүнд итгэгч хэнийг ч гэсэн тэр амьлуулах болно. Тийм амен. Тэгээд заримдаа бид нар бурханд хандаж одоо залбирч байхдаа бурхныг одоо яг бурхныг бурхан гэж бас харахгүй байчих гадах тал байдаг. Энэ юу хэлж гэнэ үг гэхээр одоо жишээ нь өчтөр одоо тэр орой баяраа ахлагч гар нь ятсан байна л да нөгөө волейбол тоглох гээд бөмбөг гарах гэж цогсон чинь тэр мөрөөрөө мултарсан. Тэгээд урд нь мултарч исэн юм байна л да. Тэгээд айгүй амархан гарсан байгаа. Тэгээд имлэг яваад бид нар лөө одоо ингээд нөгөө эхнэр нь залбирч өгөрөө хастраа гэдэг ингээд зургийг явуулсан чинь манай жоохон тэгж байгаа байхгүй. Тэгээд бид нар яг нэг мулаан үзчихсэн байхгүй. Тэгээ бид нар нөгөө юугаа зогсоогоод тэгчээд залбираа гэдгсэн. Манай нөгөө жоохон төрүүлж тэгж байгаа. Залбираа. За тэгээ залбираа гэдгсэн чинь нөгөө чинь тэгээ залбирч байгаа. Есүсээ энэ баяра гара явуулсан Есүсээ эдэж өөрэ гэдэг Есүсийн нэрээр гуйж намэн гэж залбирсан ба. Тэгээ би тэр үед бодож байсан байхгүй. Хэдийгээр энэ хүүхэд
үгээ ингээ зөв хэлж чадахгүй байгаа ч түүний сэтгэл бол яг бурханд ярьж байгаа байхгүй. Тэгээд энэ жоохон хүүхэд бол бурханд яг л ярьж байгаа. Бурханы яг бурхан л гэж харж байгаа. Тийм ээ? Бурханыг бурхан л гэж харж. Бид нар жоохон хөгшин. Тэгээ анх сүмд ирж байхдаа бол тэгээ бүх юмн дээр бид нар амен гэж ингэжсэн бол явандаа ингээл тэгээ явандаа ер нь нэг юм дашгроо гэх юм аашаа. Тэгээд хэсэг хугацааны дараа бурханд ингээд ярьж гинүү би өөрөө яриад байна ерөөсө алиг нь ялгахаа байцдаг тийм болдог шүү. Тэгэхээр би бүгдээрээ Есүсийн нэг хийсэн үйлдэлийг бүгдээрээ санацгаа юу гэхээр Есүс нэг жоохон хүүхэд иргэдээ авчираад Тэнгэрийн хаанчлалд энэ хүүхдүүд чиг л та нартай энэ хүүхдүүд чиг л байхгүй бол орохгүй шүү гэж хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр мөнхийн улсаар үнэхээр байдаг. Бурхан үнэхээр байдаг. Бидний бид залбирахдаа бурханд ярьдаг гэдгийг бид нар санаж явах хэрэгтэй шүү. Тэгэхээр Лазарыг одоо гараад ирэхэд одоо хүмүүс ч одоо өмхөрцөн байлгүй дээ л гэж бодоо зогсож исэн бол Есүс бол тэдэнд үнэхээр маш тодорхой жишээ үзүүлсэн. Би бол амьд оршигч бурхан гэж тийм ээ. Залбирал чинь надад үнэхээр сонсогдвол одоо ч гэсэн та нар энэ би юуг харж чадсан шүү дээ. Гайхамшиг хүлээж авч чадсан шүү дээ. Бурхан бол бурхан шүү гэдгийг харуулсан тийм үйл явдал болсон байна. За тэгвэл 6 дугаарт нь Есүс өөрийгөө тийм ээ. Есүс зам, үнэн, ам бол би байгаа юм. Хинч надаар дамжилгүйгээр эцэгт хүрэхгүй гэсэн баг. Хинч надаар дамжилгүйгээр эцэгт хүрэхгүй. Иохны 14-ийн 6 дээр хэлсэн. Есүс одоо энэ дэлхий дээр өөрийг нь ирэхээс өмнө хүмүүсийн бий болгосон шүтэж ирсэн янз бүрийн төр шүтлгүүдийг ерөөсө шүтлгүүдээс бүр эсрэг зүйл ярьж байгаа. Тэр өөрөө бурхан байгаа. Тэр өөрөө хүнийг одоо махан биеэр энэ дэлхийд ирээд одоо байж гин. Тэгээд өөрөөр нь дамжгүй хинч одоо аврагдаж чадахгүй гэдгийг хэлж байгаа. Явах ёстой зам, барих ёстой үнэн тийм ээ. Тэр хүртэх одоо ам, мөнхийн ам бол надаар л дамжина гэж ингэж хэлсэн ба. Тэгвэл Христэд итгэгч бидний хувьд бол бид нар ийм л зүйлд итгэж байгаа. Бидний итгэлийн яг гол зүйл бол энэ байгаа. Бидэнд өөр ямар ч аврагч байхгүй. Эцэгт хүрэх ямар ч тийм одоо зууч бидэнд өгөгдөөгүй. Өөр ямар ч зууч өгдөг. Харин Есүс л өгөгдсөн байгаа. Амен. За тэгэхээр Есүс одоо өөрийнхөө дагалдагч нартаа тийм би эндээс одох болно гэсэн яриа эхлэх үед одоо Томас болон бусад дагалдагчид ер нь нэг л ойлгохгүй байгаад байсан юм шиг байна. Тэгээд эзэн тэдэнд олон чудаагийн тохиолдлууд дээр тийм ээ сануулсаар л байсан тэд нар нэг л хүлээж авахгүй байсан юм шиг байна. Тэгээд Есүс болон эцэг бурхан хоёр нэг гэдгийг харахад нь тэдэнд туслахыг хүссэн ба. Намайг харна гэдэг та нар эцгийг харж байна гэсэн. Надад тийм учраас надаар дамжихгүйгээр та нар эцэгт хүрэхгүй гэдэг нь нөгөө бурхантай тасарсан харилцаа бол надаар дамжихгүйгээр сэрэхгүй гэсэн санааг хэлж байна гэсэн. Есүс бол зам, үнэн, ам бидний цор ганц авралын үндэс юм аа. Зам гэдэг нь одоо зам гэдэг дээр нэг тайлбар өгөхөд яг ямар замын тухай ярьж байгаа. За жишээ нь өнөөдөр энэ дэлхий дээр сүмээр ороод гарсан би ер нь Христийг дэмждэг шүү. Христийнхэн сайн шүү гэж боддог хүмүүс аврагдана гэж Библи хэлээг байгаа. Тэг мөн бас Христийн дагалдаг шиг ямар хүнийг хэлээд байна. Зүгээр Христ талтай шүү. Сүмд нэг очдог шүү гэ тэгээд бусдаараа бол энэ дэлхийн амьдралтай адилхан амьдрдаг хүмүүсийг одоо христиан гэж ярихгүй. Христийн амьдрал гэхээсээ илүү Христийг дагах тийм дуулуурлалыг энэ одоо Есүсийн доторх зам гэж нэрлэж байгаа. Тэгвэл Есүс өөрийгөө би бол үнэн гэж хэлсэн нь энэ Бурханы өмнөж бусдын өмнөж Есүсийн энэ үннээр амьдрах тухай ярьж байна гэсэн. За Есүс өөрийгөө бас би бол ам юм а гэж хэлсэн нь мөнхийн ам бол Бурханы хүүгээр бидэнд өгөгдсөн бэлэг юм шүү гэж сануулахын тулд хэлэгдсэн байх нэ. Амен. За тэгвэл одоо 7 дугаарт нь Есүс өөрийгөө хэлэхдээ тэгээ одоо би бол усан үзмийн мод гэж хэлсэн байна. Би бол усан үзмийн мод. Тэгвэл одоо би бол усан үзмийн мод та нар мөчрүүд нь хэмээний дотор байж би мөн түүний дотор байна. Тэр их жимс гаргана. Учир нь надаас ангид та нар юу ч хийж чадахгүй гэж. Иохны 15-ын 5 дээр хэлсэн ба. Магадгүй Есүс эдгээр үгсийг хэлэхдээ боловсрч гүйцсэн, жимсэн ингэж сагсаатлаа унтсан усан үзмийн мод бүхий тийм талбай ойролцоо байсан баха. Тэгвэл сонсогчдод үнцээ газарт гүн зоосон мод бол түүнээс салаалах мөчрүүдэд шим тижээл хүртээх гол сувг нь болдог гэж ойлгоход үнэхээр амархан байсан баха.
Тэгвэл өнөөдөр бид бол яг Библийн дагуу хуучин гэрээний дагуу бид нар харвал яг үнэндээ бид нар юм одоо байглаасаа энэ модноос салааж ургасан тэр мөчр биш ясаа. Бид нар бол одоо зохиомлоор тэр мөчртэй залгагдсан их биетэй залгагдсан мөчрүүдээ гэж. Тэгвэл ингэх тусмаа одоо энэ залгагдсан мөчрүүд илүү их одоо нэгүслийн дор амьдарч байгаагаа санаж талархалтай байгаараа гэж ингэж хэлж байна. Тэг мөчрийн талаар нэг онцлог байна. За мөчр өөрөөрөө ургадаггүй, өөрөөрөө хизээж ургадаггүй. За одоо энэ дэлхийн номлолчин юу гэхтэр чинь за одоо ингээл иймч юм одоо хүчрхэг болно те. Чи ийм амжилтанд хүрнэ, ингээд байгаараа тэгээд байгаараа сайн зуршил байгаад байвал чи амжилтанд хүрнэ л гэсэн номлол байдаг. Гэхдээ Библиэлд харах юм бол мөчр өөрөөрөө ургадаггүй тухай ярьж байгаа. За тэгвэл одоо Коринт хотын одоо асуудал юу байсан гэхээр ийшээ одоо сайн мэдээ анх ингэж багаараа очиж сайн мэдээ тараагаад явсан тэр Паулийн зарим нь болохоор зэрэг Паул бол их чухал шүү гэж ингэж үздсэн болол Паулыг одоо яваад өгсөний дараагаар Апол гэж нэг сайн багш маш олон жилийн туршид Библи заагаад тэнд ингээд тэр хүмүүсийг өсгөхөд тусалсан байна. Тэгвэл Апол ингээд чухал ажил хийсэн шүү. Апол бол Паулаас дээрээ гэж ингэж ярьсан баг. За тэгсэн чинь нөгөө сүм дотор ингээд хоёр хуваагдаад ирсэн чинь зарим нэг хүмүүс нь ер нь наад Паул ч Апол ч айл нь нөгөө Есүсийн 12 дагалдагчийн нэг нь биш шүү дээ. Тэгэхээр Есүсийн 12 дагалдагчийн одоо тэргүүн болох тэр Петр болоод үнэхээр мундаг хүн шүү гэд ингээд хуваагдсан. Тэнгүүд энэ гурван хуваагдсан бүлгээдээ бас дургу хэсэг хүмүүс яж. Тэгээ нөгөө хүмүүс нь ер нь та нар яхаараа хүнийг ингээд бурханчлан шүтээд байгаа. Бид нар ер нь Есүсийг байх хэрэгтэй. Та нар тэгж одоо бид нар Есүсийнхаа гэдэг ингээд дотроо 4-5 бүлэг болсон. Харин Паул үүнд нь хариу өгч захиа бичгтээ юу гэж хэлсэн бэ гэхээр ер нь Петр ч Паул ч Апол ч хин юм бэ? Паул одоо очиж сайн мэдээ ярьсан зүгээр үр цацсантай адилхан. Харин Апол ирээд тэр одоо сургаал зааж тэр тайлбарлаж хичээл заасан нь усалсантай адилхан. Харин ургуулсан нь хин юм бэ? Эзэн шүү дээ. Тэгвэл одоо нөгөө үрийг тайрсан ч бай, усалсан ч бай те. Тэд нар ер нь хин юм бэ? Тэд нар зүгээр л одоо бурхны зарцнаар тэд нар бурхнаас алгасан юм хийсэн. Харин ус нөгөө ургуулж байгаа нь үнэхээр агуу шүү гэж тийм ээ. Өөрөөр хэлбэл эзэн ургуулсан. Эзэн ургуулдаг гэж. Тэгвэл биднийг ургуулахыг хүсдэг нь эзэн байдаг байна ш. Тэгвэл Есүс Христтэй залгагдсан нэгэн тэр өөрөөрөө ургадаггүй маа. Харин Есүсээр дамжуулж ургадаа гэсэн санаа гарч. Мөчр өөрөөрөө ургадаггүй. Бас мөчрийг бас тайрч болдог. Мөчр тайрагдаж болно. Тэгэхээр заримдаа одоо бидний хувьд ингээд Христээр ирсний дараа ингээ өөрөөрөө байх гэсэн байдал маань бас заримдаа тий одоо Христтэй харилцаанд маань саад болдог. Өөрөөрөө байх гэсэн. Би нэг өөрчлөгдөхгүйгээр Христэд итгэмээр байна гэж бодоод байдаг. Гэтэл хизээж юм байгаагүй. Хүн заавал өөрчлөгддөг. Бурхан тэр хүнийг заавал өөрчилдөг. Тэр хүн одоо урд нь болж исэн бол тэр хүнд Христ яг юугаараа хэрэгтэй. Тийм ээ? Тэгэхээр одоо тэр хүнд үнэхээр яг тэр хүн Христээр ирсэн бол өөрчлөгдөх ёстой болж байгаа. Тэгэхээр мөчрийг тайрах гэдэг бол тэр хүнд зориулж хийж байгаа эмчилгээ гэсэн утгатай. Одоо бид агуулх олон удаа ярьсан л та. Тийм ээ? 10 хэдэн жилийн өмнө одоо 16 жилийн өмнө байна уу? Тэгээ 16 жилийн өмнө аав ээжиндээ нэг гадаа ингээд нэг дөрвөн юм 1 метрийн урттай юм сакураны одоо ганцхан мөчр. Ямар ч дахиа махаа юу жоох зүгээр юм шулуун саваа шиг юм. Тэгээ жоохон усанд хийгээд үрслүүлээд тэгээ нөгөөтг нь ингээд юу гарсан. Тэгээ жоохон үндэс гарангуут нь аваачаад ингээд суулгацсан ба. Тэгээ ерөнхийдөө бол ургана гэсэн найдлага өрн байхгүй заа. За үзье. Туршаал үзье гэж дөрөвхөн ширхгийг авсан. Хажууд нь баахан хар мод нарс марс гэж өчнөө төрлийн өөр моднуудаас их олныг аваад ингээд зэрэгцээгээр нь тарьсан байхгүй. Тэд нар одоо нэг нь ч байхгүй. Харин нөгөө дөрөв чинь ийм өндөр бүр ингээд цагсаас олон мөчөртэй нэг юм бутуулаад ургацсан. Тэгээ уг нь бол яг нөгөө бидний хувьд бол мод уг нь урд нь тарьж байгаагүй учраас дороос нь ингэж нөгөө мөчрийн тайрж ингэж жоохон шулах хэвчтэй юм шиг байгаа байхгүй. Тэгжээж тэр ингээд дээшээ ургах байсан байгаа байхгүй бүдүүрээд.
Одоо бол зүгээр ингээд нөгөө бид нар тооцоолоогүй учраас цонхтойгоо бараг тулгаас уулгацаад ингээд цонхоор нь юу ч харагдахааргүй болтой ингээд амар том мод болсон. Тэгээ хавар цэцгэлдэг. Яг манай энд шиг юм ягаан цагаан цэцэг ургадаг ба. Тэгээ тэнд бас нэг юм гарсан. Юу гэсэн чинь манад ингээд их олон жил амьдраад нас урсан одоо нэг нохоо өддөг байсан аахгүй. Тэгээ тэр нохоо шүдэн захтнаад нөгөө дөнгөж ургаж эхэлжсэн нөгөө 4 сахарууна нэгийг аваачаад ингээд юу ч ингээд мөчрнүүдийн өстө хууг ингээд хэмэлцэн байна гинэ. Тэгээ ээж ингээд одоо энэ өстө ингээд шүүтгэ хайцсан гэж тэгжсэн байхгүй. Тэгээ тэр мөчрийн ингээд тэр яг тэр хэсгээр нь ингээд тайраад авцсан чинь харин тэр мод нь бусдаасаа илүү саглагар одоо. Сонирхолтой байгаа ч тийм ээ, бусдаасаа илүү саглагар байсан. Тэгэхээр бас бурхан заримдаа бидний амьдралд ингээд тий одоо ийм тайралт хийдэг, арчилгаа хийдэг. Тэгээ энэ нь биднийг илүү ургуулахын тулд байд юм байна гэж бид нар эндээс ойлгож болно гэсэн. Тэгвэл биднийг арчилж, тайрч тийм ээ ингэж одоо ургуулах тэр ажиллагааг бурхан хийдэг. Бид Есүс Христ буюу одоо жинхэнэ усан үзмийн модтой их биетэй бид нар залгагдахгүй бол үр жимс бид нар гаргаж чадахгүй гэж Есүс Христ бидэнд онцлон хэлсэн байна. За тэгвэл бид нар өнөөдөр бас яг энэ Есүс Христ Иохан номон дээр 7 удаа өөрийгөө би бол тийм ээ би бол амийн талх гэсэн. Тэ 2 дугаарт нь би бол ертөнцийн гэрэл гэсэн. 3 дугаарт нь би бол амьлал ба ам мон гэж хэлсэн. 4 дугаарт нь би бол тэр хоньны үүдэ гэж хэлсэн. 5 дугаарт нь би бол сайн хончон гэсэн. Тийм ээ. Тэгээ 6 дугаарт нь юу гэлээ? Би бол зам, үнэн, ам мон гэсэн. Тэгээ 7-д нь болохоор би бол усан өдмийн жинхэнэ модоо гэж хэлсэн. Тэгээ Есүс өөрийгөө тэ одоо тэр би бол байдаг гэдэг яавэ бурхантай бүр ингэж зүүрлэж ингэж ярьсан нь би бол тэр бурхан шүү дээ гэдгийг хэлж байгаа. Нэрээс нь тийм ээ тэр өөрийгөө ингэж зүүрлэн хэлсэн нь би бол тэ та нарыг зорж ирсэн аврагч нэгэн байна. Итгээчээ гэсэн тийм уриалга байсан юм аа. Тэгээ энэ 7 энэ өөрийнхөө нэрийг илчилсэн тэ өөрийгөө илчилсэн энэ нэрээр энэ тус бүр нь бид Есүсийн буюу түүний тэр төгс алдрыг дахин харах хүртэл Есүсийн зан чанарыг таньж мэдхэд маань түүнтэй харилцах харилцаанд маань ахиц гарахад өсөлт гарахад туслах болно гэдэгт би итгэж байна. Тэр учраас би та бүхнийг бас одоо энэ сэдвийг энэ талаар их дахин хараад дахин эргцүүлээд эзэнтэй харилцаанд илүү хөсөлт гаргаасаа гэж үнээр хүсэж байна. Тэгээ бурхан таныг ивэх болтгоо бид нар хамтдаа залбирцгаая.